За guys, тэгээд өнөөдөр болохоор Монгол vs Love Power гарсан лээ. Монгол vs Love Tower тоглоно. Энэ баг нэг Love Tower би урд нь юу тоглож би чи Mongolia Troll Tower тоглож байсан те. Guys, мөн үү? Мөн үү? Та санаж гэнэ үү? Yes. Монгол vs Love Tower одоо гарсан лээ. Яг Монгол шиг гэхдээ ингээд зөгчөх юмтай. Yes. Тэгээд энийг тоглоно. Guys, тэгээд би шинэ аккаунт нээсэн. Найз болох хүмүүс бол миний нэр бол те энэ байгаа шүү. Тэр Virus Guy гэдэг энэ шүү. Тэгээд ямар сонин нэр шүү. Тэгээд sorry. Яа тий. Энэ ингээ алга болсон юм шүү. Түрүүний яг адилхан байна. Гэхдээ те зөгтөг юмтай гэх юм уу да. Алга гэх юм уу, за мэдэхгүй. За, тиймэрхүү юмтай заяа. Гэхдээ энийг бараг монголчууд ашиглах юм аа шиг. Ээ гөлгөө. Ээ, бидний орд хүн яваад ах яаж яах төхөө. Яа, азар унасангүй. Оо, энэ алга болдог юм шүү дээ. Ой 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 ой. Ой, яах гэж байна. Зохихгүй шүү, монголчуудаа. Зохихгүй шүү, guys. Guys, зохихгүй шүү нэг нэг. Яана, энэ зүйтэй алаан болд юм байна. Яана, алаан болд юм байна. Йоо. Тэгээд манай дүү. За. Wow, no, guys. Wow, guys, монголчуудаа яадаг тэнд нэг юм нэгдсэн шүү дээ, guys, хаалга. Йой, хаалга нэг шиг юм. What? Guys, аймар амархан юм шиг шүү дээ. Ой, guys, энийг тоглоё ёо. Авъя ёо. Ээ гөлгөө. Ямар амархан юм бэ? So guys, үсрээд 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 ёо, харсан уу, guys, аймар амархан. No, guys, no. No, монголчуудаа яагаад байна? Guys. Болооч тий. Харсан бол зүгээр явал та. Уугай. Зээл Slot Tower гай юм байна. Тэгээд миний Монголын ингээд юмнууд тоглох тий, миний Монголын юмнууд тоглосон бичлэгнүүд. Өө, энэ юу юм, guys? Тэд нар бол аймар ингээд <coughs> үзэгч явд юм билээ. За, би ингээд ногоон гартаа. Миний Монголын Troll Tower тоглосон бичлэг маань 45 үзэгчтэй. Гэхдээ та нар лайк дарахгүй. Аймар сонин. Лайк дарж үзэлтэй, guys. Саба дараад лайк дараад удахгүй 20 саб хүрлээ. Гэхдээ би надаас л болж байгаа юм даа. Би л бичлэгээ хийхгүй. Sorry, guys. Yes. Тэгээ би нөгөө гар <coughs> скин авсан шүү дээ. Скин авсан гэдэг нэг бичлэг хийсэн шүү дээ. Тэр маань ингээд би уг нь ингээд эдитлээд те хийснээ эдитлээд хийсэн байхгүй юу? Тэгсэн чинь тэр нөгөө эдитлээсэн эдитлээгүй хоёр бичлэг байдаг байхгүй юу? Тэгээ би нөгөө эдитлээгүй бичлэгийг оруулсан мөлий. Sorry. Тэгээд болсныхан дараа үзсэн байхгүй юу? Болсныхан дараа үзсэн. Sorry. Яг өөрөө унаас. Тэгээ sorry заяа. Тийм. Тэгээд өнөөдөр болохоор микрогүй тоглож байгаа шүү. Тэгээд микроны цэнэг дууссан. Хөрх. Оо, би юу миний слот нөгөө ногоон маань алга болчлоо. Хаяа хаяа. Тэр өөр хайт те. Тэр цагаан юм байгаа юм ч те. Тэр цагаанаар л явах юм тэртэй. За. Тэгээд энэ бичлэг болохоор яг ингэж ярьснаараа оруулна. Эдитл мэдитл ингэж байхгүй. За, тэгээд сайхан сайхан байна уу. Тэгээд Монголын таавар маавар тоглоом гарч байгаад би үнэхээр баяртай байна. Тэгээд би өөрөө ингээд таавар тоглох аймар дуртай болохоор аймар баяртай байна. За, тэгээд өөр улсуудын таавар гарсан болоо. Би бас өөр улсуудын таавар тоглож болно. Тэгээд нөгөө Siok Tower гэдэг нэг таавар гэдэг штэ. Би тэрийг тоглож нэг бичлэг хийнэ. Тэгээд та нар гол нь тэр үзснээ лайк дарна штэ, guys. Гол нь үзснээ лайк дарна штэ. Гол нь тэр штэ, guys. Бид нар унагахгүй юм шүү. Тий, энэ ард энэ унагах юм байна. Энэ хүүе хүүе. Troll Tower дээр яагаад ч гүйцэтгэв, guys. Тэр бүр өдөөд байна тийм шиг. Эднэр одоо бүгдээр нь монголчууд байх хэрэгтэй. За, тэгээ сайхан сайхан явж гинүү. За, одоо ганц үнэлтэйгээ бичлэг дуусгана. Ингээ хэлчихье заа. Тэгэхгүй бол та нар тэгж дуусгах яаж мэдээ. За, би mobile Roblox, mobile Roblox гээд оруулж магадгүй, эсвэл mobile Roblox гэх хоёр Roblox-тай хоёр mobile-тай бас оруулж магадгүй шүү. Тэгээд тэгж оруулж магадгүй шүү, гоё. Тэ? Шиг. Гоё бичлэг, гоё видео үзмээр байвал надын channel руу sub аа дараарай. Гэхдээ би гоё бичлэг хийдэг л үстэй тэ, guys. Гоё бичлэг хийдэг л. Тэгээд guys, над руу тэ найзын хүсэлт явуулаарай, please. Guys, guys, yo guys. За за за. Тэгээ хэлцэн чинь хүрээ бичлэгээ дуусгая. Хамт байсан чамд баярлалаа. Тэгээд тэр юм өө энэ юу юм, guys? За, дахиад нэг тоглолт хийх үү? Йой. Дахиад нэг тоглолт. Энэ бол шууд ингээд ирд юм биш дээ. Яаж коммент хийх юм, guys? Коммент нэмэр байна. Йоо, за. За. Жинхэнээс бичлэг дуслаа, баяртай, guys. Bye. Найз бүсдээрээ баярлалаа. Sub аа дараарай, like дараарай.